Сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Википедиагийн зүгээс өнөөдөр та бүхэндээ монголчуудын хамгийн ихээр хөндлөн биширч хэрэгэлдэг Toyota Land Cruiser 200 маркийн машины 2 дахь удаагийн facelift 2016 оны загварыг танилцуулж байна. Toyota Land Cruiser шинэ загварын гаднах загвар хэрхэн өөрчлөгдсөнийг танилцуулъя. Хамгийн түрүүнд болохоор нүүрийн хэсгүүл үнэхээр их өөрчлөгдсөн мэдрэгж байна. Лого бол урдынхаас бол хавь илүү томорсон харагдаж байна. Тэгээ хамарны хувьд болохоор ерөнхийдөө дээшээ өргөдөж өгсөн. Уртлын бамперыг сольж өгсөн байгаа шинээр. Бампер нь бол урд загвараас бол жоохон богинохон босон. Тийм учраас бартаад болох өнцөг бол 2 градусаар нэмэгдэж өгсөн байгаа. За энэ радиаторын торыг тойрсон энэ хромоо оруулга бол хуучин байсан. Энэ оруулгыг өргөжлүүлээд гэрлэн дундуураа их зоригтойгоор оруулаад өгсөн байна. Гэрлийн тухайд бол хайрын гэрэл, толын гэрэл, тэгээ за LED манангийн гэрэл сүрлүүлж өгсөн. За мөн урсан дээд гэрэл нь бол хуучин бол нэг цэгэн 5-6 гэрэл байсан бол энэ бол маш цэвэрхэн харагдцтай болсон байна. За энд мөн дохионы гэрэл бол хуучин байдаг гэсэн их том нааша тоо байсан. Тэр хэсгийг болохоор ингээд аэродинамикийн сайжрууд ингээд уусан маягтай орж ирсэн байна. Дугуйн тухайд бол 17 инчийн шинэ сайжруулсан бууд сөрдөөж өгсөн байна. Байдаг учраас хуучин бол энэ байгаагүй л дээ. Энэ болохоор загварын өөрчлөлт юм бичгтэй болгосон байна. Бариуд бол шинжилсэн байгаа учраас энд бол хуучин нэг юм товчлуур байсан, дардаг байсан бол одоо тооч болсон байна. Арын хэсгрээ бол арын хаалганы хэсэгт бол зөвхөн энэ хэсэгт бол хромоо оруулдаг байсан. Тэр хором бол үргэлжлээд гэрэл рүү ороод явцсан байна. Бас нэг дагуур орж гисэн байна. Арын бампер бас үл ялэг богинсон байгаа. Мартаа гарах өнцөг болохоор 4 градусаар нэмэгдэж өгсөн байгаа. Гэрлийн тухайд болохоор харуулан ангийн шинэ гэрэл сүрлүүлж өгсөн байна. За гадна өнгөний тухайд бол тесэн бор болон хар хөнгөний 2 өнгө шинээр нэмэгдсэн байгаа. Ингээд нийт бол 10 өнгөний сонголттой болсон байна. За дотор салоны хувьд ямар шинжилгээ хийсэнтэй танилццгаая. За хамгийн дөрөнд ажиглах зүйл бол жолооны хүрд бол тэр чигээрээ шинжилэгдсэн. Жолооны хүрд бол их сайхан болж өгсөн. Арьсан бүрээстэй хэсэг нь талбай нь томссон. Дээрээс нь удирдлагын контролууд нь илүү удирдахад хялбар хүрэхэд сайхан мэдрэмж төрөхөөр хүн рүү чиглэсэн тийм болж өгсөн байна. За хянах самбарын хувьд бол хуучин 2 хөмсөгтэй байсан бол 2 хөмсөггүй шууд нэг дэлгэц болгоод дээрэс нь үзүүлэлтүүдийг тусад нь гаргаж өгснөөрөө хэлбэр болсон. Дээрэс нь удирдлагын 4.2 инчийн дэлгэцтэй болж өгсөн мэдээллийн дэлгэцтэй. Тэр нь бол сайхан нэг уужуухан мэдрэмж төрөхөөр болсон байна. За урдлын том дэлгэц бол хуучин 8 инчийн дэлгэц байсан бол одоо 9 инчийн илүү том дэлгэц болж өгсөн байна. Дээрэс нь энд байсан хуучин удирдлагуудын контролыг бол дэлгэц рүү шингээсэн байна. Тийм болохоор цомхон ийм том бүтцтэй. Энэ шиг бол энэ бол хуучин байсантай адилхан. Доошогоо явж ирвэл энд нэг ийм хэрэггүй тамхины сав цэнэглэгч байдаг байсан бол энийг бол илүү ухаалгаар утсаа USB оролтгүйгээр цэнэгэлдэг болж өгсөн байна. За доошоо цаашаа явбал суудал халагч нар бондгоор эргүүлдэг байсан бол энийг бол илүү ухаалгаар товчлуураар суудал халагч нарыг бол дарж өгдөг болсон байна. За өрүүл халагчийг мөн энд баруун гар талын доор байрлуулж өгсөн байна. За мөн мостондоо хийдэг байсныг бол эднийг бол ийм товчлуур болгож өгсөн байна. Бүрэнхий эргүүлдэг. Зүүн гар талдаа байрладаг байсан жолоочид туслах системүүд, traction control, differential чойжлогчийг бол бүгдийг нь голын зайд байрлуулж өгсөн байна. Эргономик үзүүлэлт сайжирсан байна. Шууд өрүүл дээрээс гар шууд унах хэсэгт л бүх товчлууруудыг байрлсан. Дээрээс нь мосто голын зайд буулгаж өгөөд энэ хэсэг зайг бол бүгдийг нэг адилхан материалаар хийж өгсөн нь бол лакшери ангиллын Lexus-тэйгээ адилхан болж өгсөн. За бас нэг шинжилт бол энэ дотор хаалганы бариул шинжилэгдсэн. За энэ бариул бол шууд гаранд их хөвтэйхэн дотор тал нь ирзэн нь гадна хүнд харагдах хэсэг нь бол металл хийцтэй болж өгсөн. Энэ нь бол үнэхээр яг нэг сайхан хөрөмжтэй болж өгсөн байна. За дотор салоны хувьд JX хувилбаруудад саарал, шаргал болон хүрэн өнгийн даавн доторлогоо
VX загваруудад хар, шаргал болон хүрэн өнгийн хагас арьсан салоныг санал болгож байгаа. За мөн дотор салоны хувьд хуучин байсан шар гэрлийг LED гэрлээр шинчилж өгсөн. Хоёр дахь игнэнд одоо зорчигч хэлбэрээр ингээ суугаад үзүүлээ одоо ерөнхийдөө онгоцон суусан юм шиг сэтгэл төрж байна. Яагаад гэвэл одоо нууцлын зорчигчийн одоо судлын ард гэрний ард бол маш том дийлэгц одоо байрлуулж өгсөн байна тий. Холын аялалд бол ингээ уйтхааргууд entertainment хийгээд одоо явах болцоотой болсон байна. Тэгээд энэ хоёр дахь игнэний одоо жишээ судал бол 40-20-40-ийн харьцаагаар бол их хөтдөг байгаа. Гурав дахь игнэний судлын хувьд бол 50-50-ийн харьцаагаар их хөтдөг. Тэгээд ардаа гурван дээр байрлал болно гэсэн үг. Ингээд нийт бол энэ машинд 8 зорчигч зорчих боломжтой гэсэн үг ээ. За хөдөлгүүрийн хувьд бол шинжилт хийгдээгүй, харин сайжруулалт хийгдэж өгсөн. Түлшний системээр сайжруулалт хийгдсэн, мөн агаар шултүрийг шинээр сольж өгсөн. За ингэснээрээ бол шатуун зарцуулалтыг тодорхой хэмжээнд бууруулж хөдөлгүүрээс гарах хор тутааны хаягдлын хэмжээг багасгаж өгсөн. За дизель хөдөлгүүрийн хувьд хүчин чадал бол үйл ялыг нэмэгдсэн байгаа. Мөн захиалагчийн хүсэл дээр дизель хөдөлгүүр дээр PTC хитер халаагчийг нэмэлтээр суйрлуулж өгсөн. Ингэснээр манай хүйтний улиралд бол ямар нэгэн хөдөлгүүрөөс үл хамааран түлхүүр түлхэл халаагч халдаг, салонд халуун агаар орж ирэх боломж бүрдсэн байгаа. За чирэх таац болон ачих таац бол өөрчлөгдөөгүй. Мөн шатхууны савны хэмжээ өөрчлөгдөөгүй. Үндсэн 93 литрийн багтаамжтай банктай, туслах 45 литрийн багтаамжтай банктай хэвээрээ байгаа. За дөрөв тийш харсан камер нь голын дийлэгчдэр бол яг лээрээс нь харж буй бодтой харагдах болсноор одоо бартаа зам болон хурах үйлдэл хийхэд одоо машиныхаа их бие болон дугуйг одоо яг хаана явж байгааг мэдрэх болцоо бүрдсэн байна. За аюулгүй талын тоноглол төр болон шинэ фейслифт төр бол нэлээд анхаарч өгсөн санагдсан. За жишээлбэл урдаас ирж байгаа машиныг мэдрээ автоматар ойрын гэрлээ шилжүүлэх өнгөрсөн одоо эргээд одоо холын гэрэлдээ шилжүүлэх ижилэн тохиргоо бол автомат болсон. Мөн гинти объект гарч ирэх үед бол автоматар тоор буслах гэх мэт одоо ийм аюулгүй талын тоноглол нэмэгдсэн байгаа. 65 жилийн түүхтэй Toyota Land Cruiser одоо монголчууд бүгд мэддэг байна. Энэ удаагийн шилжсэн загварын Одоо гол онцлогын одоо дөрвөн жил ямар хөө болсон байна. За онцлог талаас нь ярих юм бол аюулгүй байдлын систем сайжирч өгснөөр мэдээж онцлог болсон байна. Дээрээс нь жолоочийн одоо эргономик үзүүлэлтүүд сайжирч өгсөн нь үнэхээр давуу тал болсон байна. Тэгээд салон доторх интерьерийн хувьд авч үзвэл нэлээдгүй олон сайжирсан давуу талууд бий болж жолооны хүрд бол хуучин загвараасаа нэлээдгүй шинжилт хийж өгсөн нь бол маш их таалагдлаа. тэгэхээр одоо бартаа тулах чадвар бол одоо өөрийнхөө стандартаасаа одоо хуучнаасаа болоод үйл ялыг одоо сайжирч өгсөн байна. Манайхан ч одоо ингээд авангуутлал ахаад нэг одоо өндөрлөл төмөр бүг тавиал явждаг шүү. Тэг шаардлагагүйгээр одоо их сайхан өнцөг нь өргөн болсон байна. Энэ нь бол таалагдлаа фейслифт. Мэдээж дээрээс нь хэлэхэд бол хором оруулгуудыг нэлээд ихээр нэмж хийж өгсөн байна. Энэ нь бол одоо Toyota-гийн ирээдүй бол нэлээдгүй хором оруулга дээр нүүрэн дээр өөрчлөгдөж байгаа нь бус дундраа бус төрлийн машинуудаас ажиглагдж байна. Энэ удаагийн 200 дээрээс ч ажиглагдлаа. Тэгэхээр бол цаашдаа бол мэдээж гэрэл хором бол нэлээдгүй өөрчлөгдөд явах шинжтэй байна гэж бидний зүгээс дүгнж байна. Ингээд дараагийн дугаараар уулзлаа. Түр баярлалаа.